Улсын ерөнхий прокурорын газрын олон нийтэд харилцах албанаас Про подкастыг цувралаар хүргэж байна. Подкастаараа дамжуулан танд хууль эрх зүйн мэдээллийг хүргэж байна. Энэ удаагийн дугаарт Овсын аймгийн прокурорын газрын хэрэг бүртгэх мөрдөн байцаах ажиллагаанд хяналт тавих хяналтын прокурор анх баяр оролцож байна. Бидний ярилцах сэдэв мал хулгайлах гэмт хэрэг, урьдчилан сэргийлэх талаар. Про подкастыг хүргэж ирснээс хойш анх удаа Холын аймагтай холбогдож байна. Тэр дундаа Овсын аймгийн прокурорын газраас мэдээлэл өгч байгаа танд баярлалаа. Подкастын эхэнд Овсын аймгийн хэмжээнд гарч буй хэрэг зөрчлийн талаарх мэдээлэл өгөхгүй юу? Танай аймгийн хэмжээнд юу н ямар төрлийн гэмт хэрэг зөрчил түгээмэл үлдэгдэж байгаа вэ? За баярлалаа. Манай аймгийн хэмжээнд бол энэ эрүүгийн хууль заасан өмчлөх эрхийн эсрэг гэмт хэрэг, хүний эрүүл мэндийн алдчихгүй байдлын эсрэг гэмт хэрэг, тээврийн хэрэгслээ ашиглалтын журмын эсрэг гэмт хэрэгүүд болон зөрчлийн тухай хууль заасан гэр бүлийн хүчирхийлэлтэд дэмжих тухай хууль зөрчих, танхаарах, хулгайлах, замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль тогтоон зөрчих зөрчлүүд ихэвчлэн гарч байгаа. Мөн үүн дээр нэмээд бол эрүүгийн хуулийн тусгай ангийн 17-12 заасан мал хулгайлах гэмт хэрэгүүд мөн түгээмэл гарч байгаа. Овсын аймгийн хувьд бол онцлогтой нутгийн хойд хэсгэрээ бол 3 сумыг дамжаад сагил, бүх мөрөн, давс, тисгээ цумуудыг дамжаад Оросын холбооны улсын Туваа улстай өргөн уудам газар нутгаар бол хилэлдэг бол байж байгаа. Энэ утгаараа бол малын хулгай гэмт хэрэг, ялангуяа олон тооны мал хулгайлж, улсын хилээр хууль бусаар нэвтрүүлэх гэмт хэрэгүүд бол бас бусад аймагуудыг бол ихээхэн гардаг юм онцлогтой байж байгаа. Тоон судалгаанд авч үзэх юм бол 2019 оны байдлаар бол 68 удаагийн малын хулгайн гэмт хэрэг бол бүртгэгдсэн гарсан байж байгаа. Үүнээс бол 24 гэмт хэргийг нь бол илрүүлээд шүүхээр шийдвэрлүүлж гэм буруутай этгээд ял шийтгэлийг нь оногдуулсан байж байгаа. 2020 оны 4-р сарын байдлаар 11 удаагийн малын хулгайн гэмт хэрэг гарсан. Үүнээс 4 хэргийг нь бол шүүхээр шийдвэрлүүлсэн. Бусад хэрэгүүд нь бол хэрэг бүртгэлтэй ажиллагаа явуулж байгаа. Мөн эрүүгийн хэрэг үүсгэж яллагдагчаар татан мөрдөн шалгах ажиллагаа явагдаж байгаа юм хэрэгүүд бол байгаа. Ерөнхийдөө бол малын хулгайн гэмт хэрэг бол жил ирэх тусам буурсан үзүүлэлттэй бол байгаа. Мал хулгайлах гэмт хэрэг ер нь хуулиар хэрхэн зохицуулагдаж ирсэн байдаг вэ? Одоогийн эрүүгийн хуулинд энэ төрлийн гэмт хэргийг хэрхэн зохицуулсан байгаа вэ? Одоогийн дагаж мөрдөж байгаа 2015 оны шинжилэн батлагдсан эрүүгийн хуулийн тусгай ангийн 17-12 дугаар зүйлд бол мал хулгайлах гэмт хэргийг бусад хулгайлах төрлийн гэмт хэрэгээс ялгаж зүйчилсэн. Ингэхдээ мал хулгайлах гэмт хэргийг хэлбэрийн бүрэлдэхүүнтэй буюу хохирлын хэмжээ шаардахгүйгээр бусдын 1 тонны мал хулгайлсанд бол гэмт хэрэг болохоор хуульчилсан бол байж байгаа. Бусдын мал хулгайлсан бол 240 цагаас 720 цаг хүртэл нийт тусдаа ажил хийлгэх, эсвэл 6 сараас 5 жил хүртэлх хугацаагаар зорчих эрхийг хязгаарлах, 6 сараас 5 жил хүртэлх хугацаагаар хойрох аль шийдэхээр бол заасан байж байгаа. Олон тооны мал буюу 8 бод 24 богоос дээшээ мал хулгайлсан бол 2 жилээс 8 жил хүртэлх хугацаагаар хойрох алаар шийдэх. Энэ гэмт хэргийг бол байнга үйлдэж амьдралын их үүсвэр болгосон. Өөрөөр хэлбэл малын хулгайн гэмт хэрэг үйлдэж амьдралаа залгуулдаг бол энийг бол хүндрүүлэн зүйчлэхээр бол хуульчилсан байж байгаа. Мөн энэ гэмт хэргийг бол бүлэглэж үйлдсэн 2 ба түүнээс хүн бүлэглээд үйлдсэн бол бас хүндрүүлэх нөхцөл байдлаар тооцож ялын хэмжээ нь бас ихсэж байгаа. Мөн энэ гэмт хэргийн бол 2-3 дугаар зүйл зааснаар нэг цоо шин өөрчлөлт бас орж ирсэн. Энэ нь бол улсын хилээр нэвтрүүлж энэ гэмт хэргийг үйлдсэн бол бас хүндрүүлэх нөхцөл байдал тооцсон байж байгаа. Энэ бол манай Овсын аймгийн бас онцлогт бол маш тохирсон гэж үзэж байгаа. Мөн машин механизм ашиглаад энэ гэмт хэргийг үйлдэх юм бол бас хүндрүүлэх нөхцөл байдалд бас мөн тооцохоор хуульчилсан байж байгаа. Ноцтой хохирол хор уршиг учруулж үйлдсэн бол бас мөн хүндрүүлэхээр заасан байж байгаа. Ноцтой хохирол хор уршиг гэдгийг бол эрүүгийн хуулинд тайлбарлахдаа хохирогчийн амьдралын их үүсвэр болсон эд хөрөнгийн эрхэд халдах гэж бол тайлбарласан байж байгаа. Жишээ аваа ярихад бол Иргэн Батн 10 тааны ямаатаа чөдрийн ганц морьтой түүгээр амьдралаа залгуулдаг байхад нь тухайн мал хөрөнгийг нь нэг өдөр хулгайлаад аваа явчих юм бол энэ Иргэн Бат маань амьдралын их үүсвэргүй болж байгаа. Ингэж бол
иргэд ойлгох хэрэгтэй. Ингэж хүндрүүлж үсгээр бол хууль тогтоогч нар маань бол хуульчилж өгсөн байж байгаа. Эрүүгийн хуулийн энэ өөрчлөлтөөр тэгвэл нэлээд олон өөрчлөлтүүд энэ төрлийн гэмт хэрэгтээр орсон байна шүү дээ. Цөөн тооны мал хулгайлсан ч гэсэн, заас олон тооны мал хулгайлсан ч гэсэн ялын бодлого нь бол чангарсан гэж ойлгож болох нэ. Өөр анхаарах ёстой ямар зүйл заалтууд байгаа вэ? За мөн гойд ашиг шимт малыг хулгайлж гэмт хэрэг үйлдсэн бол бас хүндрүүлэх нөхцөл байдал тооцож байгаа. За миний морь хурдан удмын морь байсан. Миний үхрэнээс бол хоногт 10 литр сүү гардаг. Миний ямаанаас 1 кг ноолуур гардаг гэсэн ийм зүйл бол яриад бас миний энийг гойд ашиг шимтэй малаа гэж үзнэ гэд ингэж бол маргах тохиолдол бол ард иргэд бол олон байдаг. Монгол улсын засгийн газраас бол гойд ашиг шимтэй малыг шалгаруулах журам бол гарсан байдаг. За энэ журмын дагуу бол жил болгон гэрчлэгээ сертификат бол олгодог байж байгаа. Тэгэхээр Ус аймгийн хэмжээнд гарч байгаа энэ мал хулгайлах гэмт хэргийг бууруулах үүднээс хууль хяналтын байгууллага ер нь ямар арга хэмжээ авч ажиллаж байгаа вэ? Монгол улсын үндсэн хууль заасан мал сүрэг бол үндэсний баялаг мөн бөгөөд төрийн хамгаалтанд байна гэж. За ийм учраас бол хууль тогтоогч нараас үндсэн хуулийн үзэл санааны үзэл баримтлалд нийцүүлж мал хулгайлах гэмт хэргийн иргэд оногдуулах эрүүгийн хариуцлагыг чангаруулснаар за тухайн малыг гэмт алдалгаас сэргийлэх малын хулгайн гэмт хэргийг таслан зогсооход бол тодорхой үе шаттай арга хэмжээ авсан гэж бодож байгаа. Ер нь мал хулгайлах гэмт хэрэгээс өршлөн сэргийлэхийн тулд малчид өөрсдөө бас ямар арга хэмжээ авах ёстой талаар подкастын төгсгөлд та мэдээлэл өгөхгүй юу? Цаашид малчид мал өхийн иргэдтэй бол анхааруулахад малаа байнгын хариулга маллгаатай байлгаараа. За малаа байнгын хариулга маллгаатай байлгах нь бол та бүгдийн Монгол улсын гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль заасан үүргөө биелүүлж байгаа гэж ойлгоё шүү. Тийм учраас бол энэ төрөөс авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ за мөн төрийн бодлого шийдвэрүүдээ хүндэтгэж за малаа хариулга маллгаагүй явуулахгүй байх. За сонор сэрэмжтэй байхыг бол ард иргэдэд анхааруулж байна. За баярлалаа танд. Про подкастын шинэ дугаар та бүхэнд хүрлээ. Бид энэ удаа Овс аймгийн прокурорын газартай холбогдож хяналтын прокурор анх баяртай мал хулгайлах гэмт хэрэг түүнээс хэрхэн урьдчилан сэргийлэх талаар ярилцлаа.